Юу нэг ингэж эхэлчихэд юм уу? Сайн уу. Тэгээ сайн бацхан их хүмүүс үзэгчтэй. Мэргэлэн байна. Тэгэхээр өнөөдөр юм шилэр хэдүүлээ юу хийх гэж байна вэ гэхээр миний нэг YouTube үзэгч ямар бичлэгэн дээр байлаа да комментэн дээр энэ бичлэг дээр reaction хийгэр гээд бичсэн байсан. Тэгээ би channel руу тэр бичлэг хийсэн channel руу ороодсон чи өөрөө байсан. Тэгэхээр хадлаас өөрийгөө сурчлуулах гад бас их санаатай. За хадлаа. Тийм байхгүй шүү, тийм байхгүй. За тэгээд ямар ч байсан одоо хөдөл өнөөдөр Minecraft-а мэдлэгээ шалгаад үзэгсэн юм байгаа. Тэгээд энэ бол нэг урт бичлэг биш 3 минут 28 секунд тийм. Йоо, за тэг эхлэе. За эхлэе. За. За эхлэе. Йоо, чи зүүн шүү би. За Minecraft мэдлэгээ шалгаад үзсэн байгаа. За. Нийт 14 тест, 1 бонус асуулт байгаа гинэ. Тэгэхээр 1 асуулт 1 оноо юм байна. Тэгэхээр 1 бонус асуулт байгаа гэж байна. Тэгэхээр 14 нь болохоор go тэгэд бүр амар сайн гэсэн үг. 14 нь болохоор pro гэдэг юм ихэд бол та бүхэн мэдэх бах. Тэгэхээр 5 нь энэ яг надад зөриулчихэ. Яг 5-ын бол яг надад зөөрүүлчихье. Мэдлэг дээр болчих. Би нэг амар Minecraft-тэй нэг сайн биш. А тийм эхлэе. God олчих чинь билүүгш. За эхлэе. Дүрм, асуулт бис тест ч зөв хөвлбрийг сонгох. A, B, V, G гэсэн хариултуудаас зөв хөвлбрийг сонгох юм байна. Окей. Ураад өгөхөд бэлэн үү? Бэлэн! Стивийн ах юм бэ гинэ. За чи энэ 5 секунд яваад байна л та. Би энд нь хариулах хэрэгтэй. За Стив ах. Hero Brain. Б. Ей, зүү. За л хоёр дахь. Minecraft-ийн хамгийн сүүлд гарсан version. 1.15. В. Зүг. What? Нэг 15 гэл яваад исэн биз дээ. Нөө зүг юм уу чинь 15 дээр гарсан л гэдээсэн шүү дээ. Гараагүй юм шүү дээ. YouTube руу их намайг их клик бейт хийж байна. Thumbnail дээр хүртэл 1.15 маранд гэдэг дээр бичлэг үзэв л дээ. За нэг алдсан. 1.14.5 байсан юм байна. За, гуравт. Minecraft ямар зураглалтай бай? Г. Г. Хоёр оноо. Чадна. Пилижрууд ямар зүсэг ашигладаг бай? Г. Crossbow ашигладаг. Яа, гурав оноо. Тавтхан. MCP Яй! За би өстэй нэг мэдхгүй дээ. За тэлэр одоо буудна гэсэн үг. Тэлэр бол Minecraft төр бол 1.15 гарсан. Би нүг ойр MCP тоглог учраас хамгийн зүйл ямар вэрсэн гарсныгээс мэдхгүй байна. Гэхдээ би бол 13-ны хит гэж бодож байна. 06 Энэ огц зүг байгаа. Yes! Дурона. Бэст дурона. А, за дурона минь. Minecraft яаж төгсдөг вэ? Түнтэй тулалдаа төгсдөг. Түнтэй. Тэр дагхагараа. За, Ender Dragon угаасаа V. Гэтэ V-тэй тулалдсан юм уу? За, угаасаа V. 6 оноо. Тэгээ 5 оноо. Хамгийн эвгүй диск аль нэ? За мэдээч бэ. Яа гэх юм бол чи нэг агуул дотргүй. За ингээд 6 оноо. Minecraft гараад хэдэн жил болж байгаа вэ? За үгүй чи 2006 онд гарсан гэдэг чи. А. За үгүй чи да. Өнөөдөр чи 19 он гэдэг чинь 10 жил болсон юм байна. Үгүй бэ чи.
Би чи би чи 15 жил болсон юм уу? 15 жил би болсон шүү дээ. 15 жил. Оо, өөр хороо л үлдээсэн. Хоёр асуулт алдчих. Тосгоныг хин хамгаалдаг вэ? За ги. Энэ бол энэ хоёр бол ус дээр. За зөв. 7 оноо. Hero brand байгаа хин шинж тэмдэг аль нь вэ? За энэ аав. Дээрх модууд нь алга болчихдог. За зөв байна. Мистер Вичта. Хэдэн оноотой олчих вэ? Аль нь Монгол сервер яг нэ? Candy. Монгол Candy. 9 оноо. Чи 8. 9 оноо. Хэдэн цагт тоглол хараалтай бай. 3 цагт. Во? Аа, зөгэй бүхэн юм уу? 10 оноо толцсон. За, 10 оноо. 13 дахь. Зөгийн ямар вэрсэн дээр шинээр гарсан бай. За, тэгвэл хамгийн сүүлчийн вэрсэн л гарсан байгаа. 1.145 дээр. За, зөв байна. 11 оноо. Вендикаторыг ямар нэм таг өгөхөөр галзуурдаг вэ гинэ? Эж Джонни гэдэг баха. Ээ зөв 12 оноо. За бонус асуулт. Бонус асуулт. Та Minecraft тоглоод хэдэн жил болж байна вэ? Хариултаа коммент хийсгэж гинэ. За бичил та. За коммент чи. Зэйн нэгэд болохоор J G song юм гэдэг юм хүн байгаа. Коммент нь очиж үү? Аанд. За, одоо хэдүүлээ биччихэе. Оо. Тоглоо одоо 2 жил болж байна уу? Хэд оноо авла? 13 оноо. Чи солир чи 12 л үү? За 12 л гээд тотч. За. Хүмүүсийг өгдөг шө. Pro болсон. It's too easy for me. Юмси тоглоо 2 жил болж байна гинэ. За авэж. Одоо чин 14 гэхлээр чи би хэдэн оноотой гэсэн үү? 13. За про олчихж байгаа байна да. Про. Яа, про юм аа хэдүүлээ. Яа. Юу нэр нүб. За тэгэхээр энэ чанал руу н ороо та бүхэн subscribe дарж болно. Тэгээ энэ болох тэр IoT Minecraft-ийн контент үндэс хийдэм билээ. За Minecraft би химбэ гинэ. Окей. Энэ бичлэгээс reaction хийчи. Jason Mongolia. Jason л гоччдөө. Тон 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 тон. Green screen. Minecraft би химбэ? Дүрм, амьд бит буюу мобуудыг 5 секундэд дүрсээр нь таана. Нийт 15 моб гинэ. 15 нь god, 10 нь hacker, 5 нь pro, тэг нь noob. За, дүрсээр нь таахна. Бэлдээрээ. Easy шүү, эхэлцгээе. Үхэр. Энэ угаас үхэр байгаа. Ей, зүү. Нэг оноо. Spider. 2 оноо. 2 оноо. 2 оноо толчлоо. Ocelot. 3 оноо. Мур. The cat. Witcher. 4 оноо. Яа. Too easy for me. За, зомби. 5 оноо. Одоо энэ ихчээр яваад явах хэрэгтэй. Скелет нь боо бэрцсэн байна. Тэгээд энэ гитсийг харж авах. 6 оноо. Хаах шүү дээ. Эй, зөв 7 оноо. Уу, creeper. Бипа.
За, зүг байна, 8 оноо. Enderman. Шинээр гарсан мобд өрөлдөх. 9 оноо. What? Jeez. Dad. За, энэ Steve л байгаа. Энэ Steve байгаа. Super Star. Chan and Wolf. Сурайл бичлэг үлдэж байгаа бол чон болсон. За 11 оноо. Кодлох гээд шүү. Морин, Осмор. Арайра оноо. Таха, Chicken. Too easy for me. Хе-хе. Hey boy. За хонн хонн хонн. Хон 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 хон. Хан 14 оноо. Villager. Би Villager. 15 оноо. Хэдэн оноо авсан бэ? Коммент хэсэгт гинэ. За бичцгээе. Дун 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 дун. Хе-хе, бой. За, өөрөвчлөг өнөг үзцгээе. За, энд нөөбсэр про гэдэг. Энийг нь одоо үзчихгүй нэ. Үндгийг та гэдэг. Астын хөвчлөг юм үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд та бүхэн хэрвээ хүсэх юм бол энэ G-san гэдэг энэ хүн лөө орж болно. Айгүй бас хөөрхөн контентууд хийдэг юм би ингээд subscribe хийсэн байгаа тэгээд ер нь бол сахи эхэлсэн ютубер байна тэгээд 4-7 өдөр өмнө сарын өмнөс эхэлсэн ютубер байна тэгээд та бүхэн нэг дэмжээ сайхан энэ ютуберыгээ дэмжиж өгөөрэй таамад альмаа мөн аль нэг гоё юм байна уу зэрэг энэ хөвчлөг юм үзэн дээр бүхэндээ баярлалаа тэгээд та бүхэн ямар одоо ямар хөв болохоо үлдээгээрээ тэгээд коммент хийж бичиж үлдээгээрээ тэр бичлэг таалагдсан бол лайк мөн subscribe мөн Jason эмэн subscribe дараарай тэгээд өөр тиймэрхүү иймэрхүү сонирхолтой сонирхолтой reaction хийх бичлгүүд байхаан бол комментны линк коммент зэрэгт бичлэгнийхаа линкийг үлдээж эсвэл channel-ийнхаа линкийг үлдээж олон тэгээд би хүснээр ингээд ороод үзчих болно үзчихтэй тэгээд бичлэг мөн үзсэнд баярлалаа баярлалаа үзчихтэй peace out